За, энэ их хурл бол засгийн газрын өргөн мэдүүлсэн явуулж байгаа төслийг бол аль болох дэмжээл өнөөдөр хүртэл хүрсэн шүү тухайн сайд. Тэгээ одоо бол чуулган тэнхимд бол бас ингээд худлаа ярьж боломгүй амир. Бид нар бүхэл асуудлыг дэмжиж явж байгаа. Тэгээ одоо энэ том төслүүд дээр бартерын асуудал оруулж ирж байна. Байж болох хөлбөр. Гэхдээ тэндээс яа татвар авах юм, үнэ яа тогтоох юм. Тэрийг нь одоо бүгдийг журмаараа хийнэгээд оруулчихж байгаа. Үн одоо журмаар шийддэг асуудал мөн үгүй. Тийм бол одоо энэ биржийн ер нь хуулиарс мөр яах юм. Тэгээд засаг дээр сайхан ярилцаал үнэ тогтоогоол гэрээг хийгээл явдаг болчмор. Аль болох дэмжийлгээл байгаа шүү дээ. Гэхдээ ингээд нэг юм хийхээр нэг бол эн чинь ингээд агентлаг байгуулаад баахан хүн аавна гэж явчихдаг. Нэг юм хийхээр одоо эн чинь ингээд хуульчилсан хуулийн хулгай хийнэ гэж сууж идэг. Арай дэмжиж байгаа юм шүү тухайн сайд. Одоо улс төрч нар нь орж иж худлаа ярина. Төрийн албан агч нар нь орж иж худлаа ярина. Энэ улсын их хурлыг та нар ер нь яг юу гэж ойлгоод байгаа юм? Аа? Энэ дээр би хариу авчмаар байна. Тэгээ энийг хэрэгжүүлэхээр баялагын сангийн хууль чи яаж хэрэгжих? Уг нь дэмжмээр байна. Одоо та нарын асуултыг бид нар дэмжээл явдаг шүү дээ. Тэгэд ийм юм оруулж ирээд ингээд бас ингээ гүлдийгээ суугаад байдаг байж болохгүй шүү дээ. Баялагын сангийн хууль яаж хэрэгжүүлэх гэж байгаа? Татврын орлогоо яаж бүрдүүлэх гэж байгаа? За, засгийн газраас та бүхний байгуулж өгсөн одоо үүрэг одоо хүлээлгэсэн засгийн газраа тэгээд ажиллаад хийж байгаа эрхлэх асуудлынхаа хүрээнд асуудлаа оруулж ирж байгаа. Хилцэн батлан шийдвэрлэх бүрэн эрх нь бага ард түмэн улсын хурлын гишүүдэд байгаа. Тэгээд өнөөдрийг хүртэл бас засгийн газрын үйл ажиллагааг дэмжиж явдагт нь бас талархлаа илэрхийлье. Цаашдаа ч гэсэн бид хэд Монголын ард түмний одоо нэг номерын эрх ашигын төлөө нэг нэгнийгээ сайлах муулах биш, нэг нэгнийгээ одоо доромжлох биш, хамтарч ажиллаж яж ард нь гарнаа. Худалдааны дайн, Трамп тариф гэд бидний хизээч тооцоолоогүй бодож байгаагүй нөхцөл байдал үүссэн шүү. Ковидын хууль гэдэг шиг ийм нөхцөл байдал бас үүссэн байгаа шүү. Тэгэхээр бид нар урд урднаас илүү эвтэй, урд урднаас илүү хамтын ажиллагаатай байж энэний ард гарнаа гэж бодож байна. За, Ган хуй гишүүн бас одоо энэ татварын хуулийн асуудлыг ажлын хэсэг ахлаад явж байгаа. Тэгэхээр энэ дээр бас бид бүхэн олон зүйл дээр саналаа солилцоод санал нэгдээд явж байгаа. Баялагын сан өөрөө 19 оны үндсэн хуулийн өөрчлөлтийн дагуу 24 онд батлагдсан ийм хууль. Баялагын сан өөрөө амнатын татвараар одоо бүрддэг. Доторх 3 сан нь тогтворжуулалтын санд орж ирээд тэндээс гарч ирсэн амнатын мөнгөөр энэ сангууд бүрддэг. Тэгэхээр энэ одоо амнатын татварыг бол гарч байгаа борлуулж байгаа бүх биржээр зарсан зараагүй бүх бүтээгдэхүүнээс жишг ун тогтоогод авж байгаа. Тэгэхээр энэ амнатын татвар дээр бол энэ ямар нэгэн амнатын төлбөр дээр бол энэ ямар нэгэн өөрчлөлт орохгүй гэдгийг бас энэ хэлье. За, юу бид нар бас засгийн газар дээр энэ ард иргэдийн маш их шүүмжил байгаа. Маш их хэмжээний уул уурхайг ашиглаж гэн, борлуулж гэн, одоо зарж гэн. Ард иргэдэд улс оронд наалдж байгаа юм алга байна гэдэг ийм шүүмжлэлийг бол хүлээж авч байгаа. Энэ үүднээсээ баялагын санг дүүргэх үүрэг нь засгийн газарт тэр дундаа энэ уул уурхайн одоо асуудал эрхэлж байгаа сайд надад байгаа. Тэгэхээр энэ асуудлын гацааг гаргаж шийдвэр гаргах гэсэн ийм байдлаар энэ хуулийн өөрчлөлтийг оруулж ирэхгүй бол цаг минут өнгөрөх тусам асуудал хүнд байна гэж байна. Тэгэхээр энэ дээр бас оруулж ирж байгааг бас ойлгоорой гэж хүсье. За, бүтээгдэхүүн солилцооны асуудал дээр бол та дэмжиж байгаа, энд бол талархаж байгаа. Тэгэхээр өөр арга байхгүй юм л да. Иргэдтэй уулзахаар яг өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод ихэд 157 сургууль шаардлагатай байна. Энийг барих төсвийн чадамж алга. Тэгэхээр бид нар нөгөө нэг Японы өвсний үндсээр манай сургуулиудын шинжилгээг хийсэн шиг иргэдийнхаа нийгмийн энэ асуудлыг шийдэхэд засгийн газарт өөр арга алга. Дэд бүтцийн томоохон та бүхний засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт баталж өгсөн мега төслүүдийг хэрэгжүүлэхэд мөнгө хөрөнгө оруулалт хэрэгтэй байна. Тэгэхээр өөр арга алга тэгэл оруулж ирж байгаа. За юуны чинь хуулийн төслийг чинь яг өсмөрөө дэмжиж хэлцүүлгийн шатанд бол тэр агентлаг байгуулах асуудал бол болмоор байна. Агентлаг ингэж байгуулахгүй. Төсөв байхгүй. Ажлын албыг шууд агентлаг болгоод жилийн дундуур оруулж ирээд ингээ байгуул явчихдаг асуудал биш байхгүй. Төрийн захиргааны төв байгууллага байгуулах гэж байгаа шүү дээ. Тэгээ нэг хууль дагуулаад дэмжчихмээр байдаг, тэнгууд нь залгуулаад ингээл агентлаг байгуулна. Ингэн тэгэн ингээл юм чи яваад орж болохгүй шүү дээ тухайн сайдаа. Нэг бол тэр хэсгээ татаж авмаар байна. За тэгээд бас зовлон бол байгаа. Тэгэхээр тэр болгоныг яриад явах уу? Тэгээд энэ дээр бас энэ агентлагийн асуудлыг хил згсгээ шийдчихэд тэр үед нь шийдчихэ. Энэ дээр одоо заавал байгуулна гээд дээрэс нь оронтоо нэмэх энэ төр гэсэн асуудал огт байхгүй. Мэдээж та ойлгож байгаа төсвийн хуулиар төсвийг батлаад өгсөн цалинтай ажилтны тоо нэмэгдэх ямар ч боломж байхгүй. Тэгэхээр байгаа. Яг өнөөдөр боловсролын сайдаас над дээр асуудал нь ирчихсэн. 33 хүнтэй, өмнө нь 103 хүнтэй байсан агентлаг өнөөдөр 33 хүнтэй ажлын алба байдлаар л үйл ажиллагаа явуулж байгаа. Өнөөдөр ураантай холбоотой асуудал дээр хэрэгжилтэн дээр маш их асуудал байна. Энэ гадна талаас та энэ дайралтууд энэ тэрийг бас харж л байгаа. Учрал сайд бид эд дээр, Жавхлан сайд бид эд дээр маш их юм ирж байна. Тэгэхээр энэ дээр сурталчлан таниулахаас ихсүүлээд мэдээлэл өгөхөөс ихсүүлээд хүн хүч энэ төр бол хүрэхгүй байгаа. Ер нь бол цаашдаа энэ асуудлыг бас зайлшгүй шийдвэрлэх л хэрэгтэй байна.